Айгүй нарийн хяналтанд авдаг. Өөрөөр ярьж байгаа манай улсад бол ингээд маш нарийн хяналтанд авдаг. Тэгээ энэ чинь яагаад гэхээр бодисын солилцооны өөрчлөлт ингээд гараад ирж байгаа учраас бид нар бол нарийн хяналтанд давна. Тэгээ шаардлагатай бол бид нар маш диет гэдэг юм одоо хоолны дэглэм бариуд нь болохгүй бол бид нар инсулин эмчилгээнд ордог юм а гэж байна. А энэ дээр дамжуулаад би бас нэг юм хэлэх гэж байна гэхээр миний эмнэлэгт одоо сүүлийн 3 сар 4 сар гэхэд 6 7 хүн ирж надад жирэмсэн чихрэн чиж өвчнө эмчлүүлээд хяналтанд нэгэ байж байгаа. Зарим чинь хооронд бол төрчлөө л дөө. Тэгэхээр энэ маань юу харуулж байна вэ гэхээр ийм тохиолдолд бол ÖGTT гэдгийн oral glucose tolerance test гэдгийг жирэмсэн их болгон дээр бид нар хийх ёстой байхгүй. Энэ бол дэлхийн нийтээр харамсалтай сүүлийн үед бол маш нэмэгдэж байгаа юм. За миний үндсэн мэргэжил бол би их барих эмгтээчүүдийн юм чинь. А дараа нь бол би яг энэ сахарыг ингээд орсон. Одоо нэг харамсалтай Монголд байгаа юм юу гэхээр жирэмсэн үеийн чихрийн шижин өвчнийг манай их барих эмгтээчүүд анхаарахгүй байна. Эндокринолог эмчнэр ч анхаарахгүй байна. Тийм учраас одоо сүүлийн их том жинтэй ургууд төрөөд байна шүү дээ. Манай ард хүмүүс ярьж байгаа гоо нөгөө мо доржийн бэр төрчихжээ. 5 кг 200 та мөн аварга амтан гарчээ гэж ярьдаг. Энэ бол инээдэм биш ханиадам. Ээ тэмчиг эсэргээрээ. Энэ чинь юу харуулж байгаа юм хэрэг жирэмсэн үеийн чихрийн шижин өвчтөөс болоод тийм том ураг гарсан. Энэ чинь нөгөө удам дамжин гэдэг сүулдэ сахарын өвчтөө болчихж байгаа хөөс та харамсалтай. Тийм учраас ихийг бол жирэмсэн үеийн чихрийн шижин өвчтөө онцлогдсон болоо бид нар диет сайн бариулна тэр болохгүй бол инсулин гэдэг одоо яг инсулин эмчилгээнүүдийг энэ ярьж байгаа л да. Ийм юмд хийдэг юм шүү гэж байна. Тэгэхээр миний ард түмэндээ өгөх гэж байгаа мессеж юу гэхээр жирэмсэн үедээ та нар минь хяналтанд сайн яваараа л гэж хэлэх гээд юм л да. Одоо надад бол үзүүлээд надаар эмчлүүлээд ингээд явж байгаа болсууд байна. Энэ шинжилгээнүүдийг манад очиж хийлгэж болно. Манай үүд хаалга нээлттэй шүү. Юу нэг одоо яг эмч таны одоо яриаг сонсч байгаа хүмүүс минь одоо яг за танаас тодорхой хэмжээний зөвлөгөө авъя гэвэл одоо танаа эмлэгт ханд яа гэвэл одоо хаана хандах юм. Юу нэг бас энэ төрлийн сургалт семинар гэж энэ зохион байгуулагддсан болоо. За зүйтэй энэ их сайхан асуулт байна. Тэгэхээр манай эмнэлэг бол одоо би яг хэвтийн эмчилүүлэх ортой одоо сапро төв гэж ярьдаг шээ. Нэгдүгээр хараад сапро төвөөс яг ертөнцийн зүгээр чанга хоошоо явхад мөнгөн гүүр гэж эмнэлэг байгаа. Тэгэхээр мөнгөн гүүр эмнэлгийн дөрөв давхар диабетс клиникэд манай эмнэлэг байж байгаа. Энэ дээр дуртай цагтаа ирж шинжилгээгээр дуртай цагтаа зөвлөгөөгөө аваа гэж хэлмээр байна. Нөгөө талаас би бол бас энэ хийхин хажуугар бол төрийн бус байгууллагатай би хамтран ажилладаг. Одоо би төрийн бус байгууллагатайгаа хамтраад 11 12 дахь удаагаа би ард түмэндээ семинар зохион байгуулсан. Тэрний дараагийн нэг семинар бол одоо энэ сарын 22-нд болох юм байна. Тэгээд тэрний утсыг би түрүү өгсөн. Одоо тэгэхээр тэр утас маань тань дээр байна уу? 9978-96 тэгтэг 9898-1983 гэсэн. За баярлалаа. Тэгэхээр энэ утсаар ингээд хараадсаар ингэх юм бол би ард түмэндээ өшөө их сайхан мэдээлүүдийг өгөх болно. За хаад утсын дугаарыг сануулъя. 9978-96 тэгтэг 9898-1983. За тэгэд яг одоо бол манай кофе цай нэвтрүүлэг Монгол орнд яг шууд дамжин цацагдж байна. Хөдөө орнуудын үзэгчт маань ч гэсэн үзэж байгаа юм л та. Тэгэд энэ сургалтанд хамрагдах нэг хэсэг байхад хамрагдахгүй маш болон хүмүүс байгаа тийм ээ. Дэгэнт яд одоо яг эрдэмтэд судлаачт маань бас ирсэн байгаа учраас чихрийн шижин өвчтэй хүмүүс маань одоо хоолнтой юу харах хэвтэй юм ямар дэглэмийг барих хэвтэй зөвлөгөөг бас тааг үл. Die Sendung wird jetzt überall in der Mongolei jetzt auf allen Gebieten jetzt gestrahlt und deshalb jetzt denn sicherlich, Sie haben es jetzt in einiger Worte an das Publikum. Und was würden Sie jetzt dazu noch sagen? Weil die Sendung jetzt langsamer zu Ende geht. Und möchte jetzt von Ihnen jetzt Ihre Ratschläge, Vorschläge hören. Ich bin dreimal in der Mongolei gewesen, zuerst 1978 und seitdem noch zweimal. Ich bin beeindruckt über die Entwicklung der Mongolei. Insbesondere auch über die medizinische Entwicklung, denn ich habe das verfolgen können. Es gibt hier alle Medikamente, die man braucht. Sie sind nur teuer. Und die Frage ist für die Zukunft, wie wird man es organisieren können, dass auch Menschen, die eben nicht reich sind, die nicht so viel Geld haben, an diese Möglichkeiten herankommen. За энэ их гоё юм хэлчлээ л дээ. Би ер нь танаа сайхан оронд бол 3 дахь удаагаа ярьж байна гэж байна. Анх удаагаа би 1978 онд ярьжсэн. Одоо 2 дахь 3 дахь ангид ирээд ингээд танаа орон бол маш их сайхан цэцгэлэн хөгжиж байна. Тэр тусмаа ангаахын салбар бол танах үнэхээр сайхан явж байна. Би бол энийг хараад бахархаж байна. Нөгөө талаас энэ бол их эмчилгээний зардал их өндөртэй өвчин шүү дээ. Чихрийн шижин өвчин. Тэгэхээр нэг хэсэг нь бол
болцоо таны хэсэгт эн чинь цөөхөн хэсэг нэг болоод байна. За ихэнх нь бол эмээ авч чадахгүй юм тариагаа авч чадахгүй юм нөхцөлд үүсээд байна. Энэ чинь энэ тариа бол их өндөр өртөгтэй байна. Ялангуяа инсулиник гэж энэ хэлж байна. Тэгэхээр ийм улсуудыга нэг арай өөр голдрогл руу оруулах энэ тал дээр одоо ямар бодлогын ямар нэг хэмжээ хийгээд ингээд яваасаа гэдэг би хүсэж байна. Möchten Sie was noch dazu das sagen? Ist eines der, das wichtigste Problem sozusagen. Und das andere ist, dass der Einzelne sozusagen, die Bevölkerung, die Leute etwas darauf achten können beim Einkaufen, dass sie irgendwo merken, wo versteckte Zucker drin sind, wo viel Zucker drin ist. Was ganz schlimm ist, ist zum Beispiel Coca-Cola. Ganz bei Diabetes total verboten. Also, dass man diese süßen Sachen, man kann auch sonst seinen Appetit sättigen, so befriedigen und nicht nur mit Zuckersachen. Das ist das große Problem. Die Frau Dr. Renatagin hilft schon im Jucher. Jürgen, hum, wo du Oregon Hof und sich ta Oregon Hotel der Jabjas, der Hotel der Jabjas, hum, se ta Horror auf Geno, ist wohl. Ирүүл хүнсээ авч яах гэдэг дээр анхаараа өөрөөр хэлбэл юу хэлэх гэж байна вэ гэхээр тэр тосолгийн агуулмжуудыг та нар сайн хараараа мэдээж хэрэг дээрээс нь тэгээд Coca-Cola гэсэн ийм аимшигын ундаануудад битгий хэрэглээч э гэдэг ийм мессежийг өгч энэ. Ер нь чихрийн өвчнөд одоо хүмүүс нэг тодорхой хэмжээнд бас мэдээл авахыг хүсчихэж магадгүй. Яг нас жилтэй үед одоо хэдийн хэмжээ насан дээр очихор би энэ анхаарах хэрэгтэй гэдэг юм гэдэг юм. За хүүхдээ нэг хэдийн хэмжээ насан дээр нэрхэ нэг хоолны дэгенийг зайлшгүй бариулах хэрэгтэй. Энэ өвчнийг нэг тусахгүй нэг байлгачих юмсан гэдэг юм байх вэ гэнэ бол. Fragt jetzt, stellt die Frage jetzt dann, gibt es jetzt in bestimmten Jahren und worauf müssen wir jetzt darauf achten jetzt dann nach 20 Jahren oder beziehungsweise unter 10 Jahren, wir wissen nicht jetzt und dann, wann fängt es jetzt denn an, jetzt diese Krankheit zu entwickeln? Woran erkennen wir das? Wir erkennen gibt es jetzt einen bestimmten Alter, das sagt er jetzt, zwischen den Eltern? Wir erkennen die meisten Spätkomplikationen beim Diabetes dadurch, dass sich ein Hochdruck entwickelt. Also wir merken es nicht so sehr an der Zuckereinstellung, die ist, bleibt gleich, entweder schlecht oder gut, wie auch immer. Etwas, was man beim Diabetes eben auch sehr genau prüfen muss, ist, wie ist der Blutdruck? Und die ersten Zeichen für eine Retinopathie oder für eine Nephropathie oder für Durchblutungsstörungen in den Beinen sind, dass der Blutdruck hochgeht. Энэ бол тэгээд нас жилтгээд ингээд хэлэхээр ер нь насыг бол их анхаарч үзэхгүй нь та. Хамгийн гол юм бол ерөөсө даралт. Цусны даралтыг л бол ерөөсө голж ярьж байна л да. Одоо мэдээж хэрэг хүүхэд бол тодорхой хэмжээнд өөрийн гэсэн даралтын хэмжээтэй байж байгаа шүү. За насан туршид ирсэн гэдэг нь даралт бол чух юм шүү гэдэг. Ягаад гэж энэ профессор Квел Хорст гэж хэлээд байгаа нь даралт гэдэг маань ерөөсө явж байгаа бөөрийн чин гэмтээд юм өөрөө яг энэ бөөрийн мэрэгчлэлтэн хүн байхгүй юу? Тэгэхээр яг тэр тал дээр хэлж байгаа нь нас жилт бол мэдээж нэг дуу хэлбэр хоёр дуу хэлбэр чинь байгаа шүү. Нэг дуу хэлбэр чинь дандаа залуу насанд ирдэ хоёр дуу хэлбэр чинь 35-аас 25-аас дээш насанд. Тэгэхээр даралтаа хинараа л гэдгийг хэлэх юм. За та Und dann ist es ja eben auch noch bei dem der Hochdruck und wir haben ja dann das metabolische Syndrom, Hochdruck und die Blutfette, Cholesterin, Triglyceride. Wenn man die Zucker, Cholesterin, Triglyceride und den Blutdruck, wenn man da eine Kontrolle hat und sieht, wo stehe ich da, habe ich sehr hohe Werte oder bin ich im Normalbereich und wenn die Werte gut sind, brauche ich nichts machen, aber wenn einer von diesen dreien schon hoch ist, dann ist es schon ein Zeichen, dass eine Gefahr besteht. Хүнтэй метаболик синдром гэдэг юм чинь бол өндөр даралт, идүүлэл жинтэй. За тэгээ өөх тосны солилцооны агуулмж цуснд их байгаа гэхээр энэ юу энэ дээр л их анхаараа гэж байна. Энэ маань юугаар гарч ирдэг вэ гэхээр биохимийн шинжилгээгээр. Үүсээ биохим бид нар ингээл өхөлт бол ерөөсө холестерол байж байгаа. За даралтууд одоо өөх тосны солилцоо хараад эндээс харахад ерөөсө даралт юм төвшөнд явж байна гэдэг чинь практик хэлээд өгдөг юм аа. Vielleicht noch ein Wort zum Schluss. Das Rauchen ist das Schlimmste, was man für seine Gesundheit tun kann. Ja. Und wenn man raucht, braucht man im Grunde genommen gar keine Medikamente mehr einnehmen. Das ist so deletär. Da hat der Töchskilt einen ganz hohen Gelehrer gesagt. Er hat so Timektatten gesagt. Er hat so Jalongoja Sache gesagt, er hat so Timektatten gesagt. Er hat so eine Masch Boro im Schuh gesagt. Er hat so ein Timektchen, Tamochni, Sotzni, ойн зөвлөлийн хэсгийг чинь алдагдуулаад ингээ атеросклероз болдогдөг, хатуурдаг, нарийн суулдаг юм чинь юм шүү. Энэ бол маш их эмзэг өгөө том сэдв шүү. Энэ дээр их анхаараа гэж хэлж байна. Бас нэг сэрэмжлүүлэх мэт юм одоо урсдаг зар марг аль одоо мессеж заруудаг аль явдаг телевизээр. За тэн дээр сахар явчин оншилж бүрэн имжлэн гэдэг.
энэ хэрэг ихтгэл өн хөшөлттэй байдгүй. Иргэд одоо энэ болгон дээр гүйцчихэд юмшлуудтай байх хэрэгтэй байхгүй юу? Тийм зарлагдаал тийм амархан эдгээд байх уугүй юу бас тэ. Hat jetzt eine sehr schöne Frage gestellt. Zum Beispiel durch Fernsehen, wir haben jetzt eine solche bestimmte Reklame. Da unten jetzt fließt. Hier wird jetzt an einem bestimmten Ort, Telefonnummer ist sowieso drauf, und der Diabetes wird jetzt vollständig behandelt. Ist das richtig sowas? Und das kommt, Sachen kommt sie zum Beispiel sehr viel und sehr oft hervor. Man weiß ja nicht, wer das da reinsetzt. Sie wissen gar nicht, ob das ein gutes Arzt ist. Genau, darum hat sie gefragt. Bei uns dürfte sowas nicht sein. Sie müssen eine Zulassung haben. Sie müssen ein Spezialist sein, wenn Sie Diabetes behandeln wollen. Das kann nicht jeder. Man kann Zucker abnehmen, aber für die Behandlung nachher muss man spezialisiert sein. Man könnte als irgendjemand da eine Annonce reingeben oder eine Telefonnummer, dann, das haben wir auch in der Praxis gesehen. Es gibt Patienten, die haben Medikamente, die haben sie dann aus dem Ausland mitgebracht. Und da konnte ich zeigen, dass diese Medikamente in Deutschland schon verboten sind, weil sie Krebs machen. Das haben die im Ausland gekriegt, sind sehr stolz, teure Medikamente aus dem Ausland. Und ich habe die Ergebnisse mitgebracht, dass diese Medikamente Krebs machen und sind in Deutschland schon weg. Von daher muss man doch immer Spezialisten fragen, denn das sind sehr, sehr große Medikamente, das sind sehr neue Medikamente, es kommen jetzt noch neue Spritzen dazu, ganz andere Hormone, die man noch geben, aber die müssen gut kontrolliert werden, weil die alle wieder auch ja Nebenwirkungen haben. Ийм юм гэж байдгүй маа. Заавал мэрэгжлийн эмчэд хандан шүү гэж байна. Би ч өөрөө монгол хүн байна, өөрөө харсан л да. Сахарын өвчнийг нам идэгэн энэ төр гэдэг. Энэ бол үнэхээр жонхорсон худлаа асуудал шүү. Хэрвээ тийм байдагсан бол манай Монголд ийм олон сахарын өвчтэй хүн ингэж шаналж явах уу? Нэгдүгээр, хоёрдугаар энэ дэлхийн бүбэр зэрэг дээр ийм 280 сая хүн ингээд өвдөхүү өнөөдөр гэдэг ийм асуудал гарна л да. А нөгөө талаас фрау доктор өөрөө сая хэллээ. Манай практик дээр эмнэлэг дээр ингээд харсан. Над дээр ч одоо бүхэл давхаргын хүмүүс орж ирж байна шүү, үзүүлж байна шүү. Тэгэхэд нэлээд боломжтой хүн дөнгөж саяхан уржигдэрхэн орж ирсэн. Америкас би ийм авчирсан, би ийм имийг уудгаа гэж байна. Тэгэхээр бид нар ингээ хараад энэ хооронд ярилцлаа. Тэр сахар бууруулах антидиабетик имл байсан л да. Тэгэхээр пиоглитацон гэдээ байж байгаа. Харамсалтай нь холбооны бүгд нарын герман улсад бол пиоглитацоныг практикаас хасцсан байна шүү. Яагаад гэвэл эн чинь давсагны хавдар үүс гэдэг болсныг тогтоосон учраас 2001 оноос бол энийг эмнэлгийн практикаас хасцсан. Гэтэл харамсалтай нь манай Монголд өнөөдөр дээд зэргээр сутлаад явж байна шүү дээ. Энэ аюулгүй сайн юм гэж байна. Одоо өчигдөр би яг энийг сонсоод үнэхээр энэ хоёроос цочирдсан. Манайд бол энэ имийг аюулгүй хэрэглэдэг ч дээ. Одоо хэрэглэх гэж байна. Зарим нэг имийн компаниуд ингэж ингэсэн гэсэн ийм юм байхгүй гэж. А нөгөө талаас бол манай орон чинь ямар үлээ эдийн засаг судалгаан дээр холбооны бүгд нарын герман улс гэдэг чинь энэ бөмбөрцгийн их 7-гийн нэгийг удирдж яваа орны нэг, ялангуяа баруун Европт number 1 штепник эднийг бол сулгаагаа айгүй сайн хийдэг учраас би энд нь одоо итгэж байна. Тэгэхээр би бол өөрийнхөө өвчнүүдэд бол пиоглитацоныг өгөх юм байна гэдэг мэдээлэл би авсан. За гол нь юу гэж хэлэх гэж байна. Тэгэхээр энэ урсдаг зар энэ юм шиг худлаа шүү гэдгийг та бүхэн давтан хэлье да. Баярлалаа. Данке, данке. Тэгэхээр та нэг асуудал марчлаа гэж байна. Энэ юу гэхээр холбооны бүгд нарын герман улсын Хаарцд байгаа диабетийн центр гэж байгаа. Айгүй том төв. За тэдний профессорын бид нар бүгд хамтын ажиллагаатай явдаг. Та тэрийгэ хэлээч гэж байна. Аа тэгэхээр бид нар бол ямар нэгэн хүндрэл ингээ гараад ирэхэд бид нар хоорондоо утсаар эсвэл мэйлэр харьцаад хүндрэлээ эм тариага бүгдээс тэндээс авдаг шүү гэдгийг та хэлээрэй гэж байна. Дангаш шүү баярлалаа. За баярлалаа. Тэгээд бид нар ярилцах сэтгэл бол их байна л да. Тийм ээ танаас асууж сонирхох зүйл их байгаа олж нэвтрүүлгийн маань цаг бас энэ төрөйд өндөрлөж байна. За тэгээд 10 дугаар сарын 22-ны өдөр бас лекц байгаа. Энэ лекцтэй холбоотой мэдээллийг та бүхэн 9978 96 тийгтэй 9898 1983 дугаарыг утсаар дэлгэрэнгүй мэдээллийг авч болно. Тэгээд бидэнд бас намралтын өдөр бас хэрэгтэй мэдээллийг өгсөн та бүхэндээ маш их баярлалаа. Бид бүхэн телевиз сонсдгуулийнхаа шинэ дугаарыг одоо бас амьд цэцгийн баглаатай хамт та бүхэнд бэлгэлдэг. Ihnen jetzt die Fernsehsendung für die nächste Woche und dann Rose jetzt zum Überreichen. Danke für wir bedanken uns ganz herzlich bei Ihrem Dank. Danke. Зайнг үзэгчтэй кофе үе цаг нэвтрүүлгийнхаа 2 дугаар дугаарыг өндөрлөж байна. Тунгаахгүй нэвтрүүлэг маань үргэлжилнэ. Сүүн
гарсан бидэн дэвш хитэн дэн гэж монголчууд ярьдаг. Энэ нь үний бүрийн ашиг шимийг бүрэн дүүрэн ахын тул бэлчээрийг зөв зохистой ашиглаж хариулга мандгаад онцгой анхаарч хурдан төргөн сайхаа шалтгаална. Буянт малынхаа өртгөн сайхан зүгээр монголчуудаа бэлэг барьж байгаадаа туйлын баяртай байна. Дэлэнт малын шим дэлхийд гайхагдсан амт. Өтөгөн суу.